За амлалт ч бүр байхгүй болсон л доо. Амлалтын тухай ярих хэрэггүй бол хамгийн сүүлийн жишээ нь одоо 100% давхар дээлт орж ирээд энэ бол амлалт байхгүй боллоо гэсэн үг. Бид нар баасан хөг дэмжиж байгаа яг үнэн дээ хэлэхэд. Үнэхээр бодит байдал бодит байгаагаараа л байх нь зөв. Дандаа хуурч болохгүй. Би өчигдөр зүгээр нэг инх төвсн дараас асуугаагүй. Яагаад дандаа та нарт үгнээсээ буцчихэд юм бэ гэж. Хэнд нь итгэх хэвээр юм гэж. Одоо намд нь итгэх итгэл байхгүй болсон. Гайгүй хэдэн ноён нуруутаа уус төрчтөнд итгэх итгэл байхгүй болсон. Энэ ямд орж гисэн сууж байгаа. Засгийн газар солиотоход ярьж л байсан. За энэ одоо засгийн газрыг огцолж байгаа энэ их хурд сууж байгаа нөхдүүд нэгэн ч сайд руу очихгүй шүү гээл. Хоёулаа хамгийн дөрөнд манлалаад очиж байгаа нь юу хилээд байгаа юм бэ гэдэг л асуулт үлдчихэж байгаа. Тийм учраас би хөрөсөх ерөнхий сайдад бид нар уг нь бодлогын засгийн газар ярьсан юм аа. Бид нар их сайхан ойлголцож ярьсан. Та харамсалтай нь тохиролцооны засгийн газар байгуулчлаа гэдгийг би шууд хэлж байгаа. Энэ бол таны алдаа. Та олон нийтийн дэмжлэгийг авч явах байсан энэ боломжоо өнөөдөр алдлаа гэдгийг чинь би шуудхан хэлье гэж бодож байна. Тийм учраас бол би энэ зүйлийг бол олон нийт мэдэх ёстой гэж ингэж харж байгаа. Би энэ 2-3 зүйлийг би хэлье. Ерөнхий сайд засгийн газарт. Монгол улсын зовлон хууль ураахаас эхэлсэн юм аа. 2009 онд Баярын засгийн газар гарч ирэхдээ яг энэ хөрөлсөх шиг бүх юмыг өөрчлөе гэсэн шинж тэмдэгтэй ерөнхий сайд гарч ирээд дараа нь байхгүй болсон юм аа. Энд бол улс дамнсан энэ уул урхаан ашиг сонирхолд идэгдсэн гэж би боддог. Энэ лүү шин ерөнхий сайд засгийн газар явчих үү дээ. Би өнөөдөр хүртэл эргэлздэг нэг зүйлээр оюутгоог янз янзаар ярьдаг. Тэгвэл 2009 онд байгуулагдсан засгийн газар оюутгоон гэрээг байгуулахдаа дөрвөн компани байгуулсан байт. Дөрвөн компани, хоёр нь офшор компани байдгийг. Энэ хоёр офшор компани тухай өнөөдөр хүртэл хинч ярихыг хүсдэггүй сэдв нэг байдгийг. Энийг ерөнхий сайд учрыг нь олоорой. Эннээс бүх юмний бидний зовлонгийн эхлэл тайлагданаа. Энийг бид нар зайлшгүй хийх ёстой. Тэр хоёр офшор компаниг зарлаа, тэрний ард байгаа эзэдийн зарлах цаг нь энэ Монголын төрд буу болцсон. Энийг хийж чадахгүй бол цаашдаа энэ уул уурхайн лицензийн тухай асуудал. Уул уурхайнхны гадны ашиглагдаад байгаа асуудал. Манай улс төрчдийн тэднэртэй хавсаадж энэ байдлыг гадагшаага зөөгөөд байгаа асуудал бол үлгэр бол замхарнаа гэдгийг би танд сануулж хэлье гэж ингэж бодож байна. Дараагийн асуудал. Би Цэрэнбат гэдэг залуугийн тухай байнгын хорон дээр зүгээр асуугаагүй. Энэ Монгол улсад нэг цензуур, шалгуур төрд очих хүний шалгуур гэж нэг заавал байх ёстой санагдаад байгаа юм. Бид нар сумын засаг даргаыг томилохдоо 3 жил төр чадсан гэдэг шалгуур байдаг байхгүй юу? Тэгсэн чинь энэ Цэрэнбат гэдэг 11 компанитай залуу шовтон бизнес хийж гаад их хурд орж ингүүтээ нэг ч өдөр төрийн ажил хийж үзэгүй учраас сараз моёор сайд болж байгаа байхгүй юу? Хаав нөгөө шудраг шалгуур чи зүгээр сонсдоо намайг. Тэгэхээр энэ дээр бол ерөнхий сайд анхаарах ёстой гэж би харж байгаа. Дараагийн минь танд хэлэх юм. Боловсролын салбар нэг жил гарангийн хугацаанд 3 сайд солигдлоо шүү. Одоо боловсролынхаа бодлогыг сэгцэлж цалингийн та заавал нэмэх хэрэгтэй шүү. Энэ багш нар ч хамгийн ядуучуудын игнэнд орсон байх шүү гэдэг би танд сануулж илье. Баярлалаа.